Чимээгүй дэлгэц. Оскар Вайлдын аз жаргалтай ханхуу зохиолоос сэдэвлэн бүтээв. Улаанбаатар хотын төвд ундар барилгын хананд аврах том дижитал рекламын дэлгэц өдөр шөнөгүй асаж байлаа. Тэр дэлгэцээр тансаг орон сууц, үнэтэй машин, алдартай брэндүүдийн зар сурталчилгаа тасралтгүй гарна. Цасан дээгүүр түүний гэрэл тусаж хүмүүс ярангалхаж автобус гудамжаар шуугилдан өнгөрнө. Олон хүн тэр дэлгэцийг хараад манай хот ямар орчин үеийн болж байна гэж бахархдаг байлаа. Гэвч тэр дэлгэц зар сурталчилгаанаас илүү ихийг хардаг байв. Гал тойрон дулаацах барилгын ажилчдыг, уулзвар дээр салбайдаг зарж зогсох хүүхдийг, мөссөн замаар аажуухан алах ундар наснуудыг тэр харж байлаа. Тэр бүхнийг чимээгүй хүн ажиглана. Нэгэн өвлийн орой жижигхэн хүргэлтийн дрон хотын дээгүүр нисч ирэв. Тэр дрон Mongolia Delivery компанийн байлаа. Гэвч батарейн дуусах төгссөн тул өндөр том сурчлагын дэлгэцийн орой дээр амархаар бов. Гэнэт дэлгэц анивчв. Зар сурталчилгааны оронд нэгэн бичиг гарч ирэв. Жижиг дрон минь доор хотыг чи харж байна уу? Аа, би харж байна гэж дрон гайхан хариулв. Би бүхнийг харж чаддаг. Гэхдээ хөдөлж чаддгүй гэж дэлгэц намуухан хэлв. Тэнд хуучин хороолын нэгэн байранд нэгэн оюуталчин эмэгтэй шөнжин ажиллаж байна. Хүүн халуур чивдсэн ч эм авах мөнгө түүнд алга гэж дэлгэц дахин хэлв. Би яаж туслах вэ гэж дрон асуув. Дэлгэц: өнөөрөө миний рекламны орлого их байна. Түүний хэсгийг эмийн санчийн данс руу илгээ гэв. Дрон тэр мөнгийг даруй шилжүүлв. Удалгүй эм хүргэгдэж хүүч аврагдав. Маргааш шөнө дрон хотоос явах гэж байлаа. Гэтэл дэлгэц дахин анивчв. Нэг шөнө дахин үлдээч. Нэг залуу хүүтэн өрөөнд сууж киноны зохиол бичиж байна. Тэр Монголын тухай сайхан кино хийхийг мөрөөдөгч байрны түрээсээ төлж чадлахгүй. Дрон хэсэг бодов. Тэгээд дэлгэцийн орлогоос залуу зохиолчийн байрны түрээс төлөх мөнгө илгээв. Маргааш нь түүний зохиолын төсөл олон хүн таалагдж олон ч хүнж дэмжижээ. Цас сулам их орлоо. Нэг орой дэлгэц хэлв. Тэр уулзврыг хардаа. Тэнд нэг бяцхан охин хүүдэн салбайдаг зарж зогсож байлаа. Хэр мөнгөгүй харивал аав нь уурландаа гэж дэлгэц хэлв. Дрон ээжийнх нь нутас руу мөнгө шилжүүлв. Удалгүй ээж нь ирж охиноо гэртээ авч явлаа. Энэ мэтээр орой бүр дэлгэц орлогоо тараасаар байв. Түүний орлого нь ядуу хүмүүст эм тарай, халуун хоол, дулаан байр, боломж нөхцөл болж очиж байлаа. Удалгүй компанийн удирдлага анзаарав. Яагаад энэ рекламын дэлгэц ашиг өгөхгүй байна гэж асуув. Эвдэрсэн бололтой гэж техникчид хэлв. Тэгээд тэд дэлгэцийг унтрав. Хотын төвд байсан аврах том дэлгэц харанхуй болов. Сүүлчийн тэр шөнө дрон дахин ирэв. Чи яагаад чимээгүй болов гэж асуулаа. Надад өгөх зүйл үлдсэнгүй гэж дэлгэц хариулв. Цас чимээгүй хүн орж байлаа. Дрон сүүлчийн удаа бууж дэлгэцийн хажууд амрав. Удалгүй дроны батарейч дуусав. Маргааш нь компани дэлгэцийг буулгав хэрэггүй болжээ гэж тэд хэлв. Гэвч хотын хаа нэгтээ нэгэн хүү итгэрч байв. Нэгэн залуу зохиолж кино хийж эхэлжээ. Нэгэн охин дулаахан гэртээ сууж байлаа. Хэн ч анзаараагүй ч хотыг өөрчилсөн хоёр зүйл байв. Нэг нь
дуу чимээгүй болсон дэлгэц нөгөө нь нэг шин илүү үлдсэн жижиг дрон байлаа. Тэр цагаас хойш Улаанбаатар хотын хөдөн салхи хотын гудамжаар урдын адил үлээж байлаа. Хүмүүс яарч алхасаар, машинууд гудамжаар давхсаар, шин дэлгэцүүд дахин гэрэлцээр байв. Гэвч хэн ч анзаараагүй нэгэн үнэн бий. Хөдөн төмөр дэлгэц жижигхэн дрон хоёр хотын олон хүний амьдралыг чимээгүй хүн өөрчилсөн билээ. Учир нь энэ орвоод жинхэнэ үн цэнтэй зүйл нь алт мөнгө, гэрэл чимэг бус, харин өөрийнхөө ашиг сонирхлыг умартаж бусдын зовлонг харж чаддаг сэтгэл юм. Бусдын зовлонг өөрийн мэдэрч туслахыг хүсэх тэр сэтгэлийг инрэл нэгүүлсэх сэтгэл гэдэг хэмээн Бурхны номонд айлддаг. Өгөөмөр нэнжин сэтгэл гэдэг нь их хүч чадалтай хүний их өглөг биш. Харин хүүдэн шүн даарч яваа нэгэн хүнд туслахыг хүссэн жижигхэн бодлоос эхэлдэг. Нэг сайн үйл өөр нэг сайн үйлийг дөрвүүлж, нэг гэрэл өөр нэг гэрлийг асаадаг. Тиймээс хотын олон гэрлийн дундаас хамгийн тод нь цагалгаан гэрэл бус өгөөмөр нэнжин сэтгэл инэрлийн гэрэл юм. Хэн нэгэн хүн бусдын зовлон хараад би юу хийж чадах вэ хэмээн асуух тэр мөчид аз жаргалтай хан хүүгийн түүх дахин амилдаг. Учир нь инрэл бол хөшөөнд биш, дэлгэцэнд биш, хүний зүрх сэтгэлд үргэлж төрдөг хамгийн үнэт эрдэнэ юм аа.